энэхүү мэрэгч сургалтын хуулийг дэмжиж байгаа. Тэгээд олон гишүүд бас дэмжээсэй гэж хүсэж байна. Учир нь гэвэл нийгэм хамгаалалт хөдөлмөрийн яамд ажилгүйдэл ядуурл хөдөлмөрийн бодлого ажлын байртай болгоорой гэдэг энэ хариуцлагыг үүрүүлсэн юм бол ажлын байр ур чадварыг бий болгодог энэ эрх мэдэл энэ боломжийг бас хамтд нь өөрөөлөх хэрэгтэй. Меркель нэг хэлсэн байдэн Герман орны эдийн засгийн хамгийн том давуу тал бол мэсүүттэй байгаа маа гэж хэлсэн. Мэсүүт ихтэй сургууль ЕБС-ээс юугаараа ялгаатай юм бэ гэвэл мэсүүтийн удирдах зөвлөл төр бизнес эрхлэгч ажил олгогч эддийг энд оруулдаг. Ихтэй сургууль ЕБС байдгүй. Өөрөөр хэлбэл одоо өнөөдөр Монголын нийгмийн хамгийн том зовлон бол бизнес эрхлэгчд сайн ажиллах хүч, сайн ажилчин, сайн ур чадвартай хүн хэрэгтэй байна л гэдэг толгоёо шаадаг. Энийг нь хийхин тулд тэр бизнес эрхэлж байгаа бизнесийн төлөөллийн байгууллага, худалдаа ажилтнуудын танхим, ажил олох эдтэй холбоо энэ институт төлөөллийн байгууллагуудын бодлогоор төлөөллийнх нь одоо удирдах зөвлөлд нь оруулж ажилтгаараа энэ хуулийн гайхамшиг нь байгаа. Тэнд бодлого, тэр ур чадвар, тэр тухайн жилийн эрэлт хэрэгцээг тэр сургалтын програмд нь оруулна, чанарт нь оруулдаг. Энийг минь та нар бодож өгөөрэй. Энэ одоо яг Алтан уугийн ерөнхий сайд байхад 13 онд санаж байна, орж ирж байсан. Дөнгөж эхэлж байхад энэ бүрэлдэж байхад нь татаж унгаагаад нэг юм танхимын сургалт руу оруулчихвал заа да маш том нүгэл болно л гэж би бодоод байгаа юм. Хоёрдугаарт улсын гурван талд хилцээр гэдгийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам өөр дээр авч хариуцж байлгадаг юм бол жирийн ажилчин хүмүүсийн төлөөллийн байгууллага, тэр бизнес эрхлэгчдийн төлөөллийн байгууллага мэсүүтийн удирдах зөвлөл төр яг одоо хүчтэй тоо хэвээрээ байснараа энэ амжилт хэрэгждэг. Яг одоо гагнуур байна уу? Ямар ур чадвар гэдгийг одоо яаж вэ? Ихтэй сургуулийн захирал ректорууд бол дандаа улс төрчд байгаа. Улс төрийн томилгоонууд байдаг. А мэсүүтийн орой дээр нь шийдвэр гарах төвчний тэр хүмүүс нь бизнес эрхлэгч, ажил олгогч эзэд худалдаа ажилтнуудын танхимынхан байгаа ч гэдэг нь энэ хуулийн амин сүнс нь. Би энийг л амьхандаа одоо хичээнгүүлж хэлмээр байна. Хоёрдугаарт салбарын бизнес эрхлэгчдийг энд түлхүү оруулж улам хүчтэй, улам тэдний зовлон эрэлт хэрэгцээг мэсүүтийн тэр үндсэн зорилт болгож оруулах тал дээр засаглал дээр нь бид нэлийн оруулнаа. Өнөөдөр хилцэх хэсгийн гишүүд маань дэмжиж өгнө гэдэгт би итгэлтэй байна. Миний санд жагаар Чин зэрэг сайд одоо хөдөлмөрийн сайд байхад энэ бол ёстой яг эд бүрэлдэж өнөөдөр яг л нэг хөлд орох гэж охот нь бүдрийгээд унгаад нэг жижиг амбицаар унахчихгүй гэж ухаан алдтлаа би айж энийг хэлж байгаа юм. Тэгээд эцэст нь гуравт нь нэг зүйл хэлье. Төрийн бодлого бол мэрэгсэн за нэг дэмжиж нэг дэмжихгүй хэлсэн.